Sendman app-аар валют урьдчилж захиалах. Харилцагч та Sendman app-д нэвтэрч орох бөгөөд баруун доод буланд байрлах үйлчилгээ цэс рүү орно. Валют үйлчилгээг сонгож эхлэх товчийг дарна. Урьдчилж захиалах валютын төрөл болон мөнгөн дүнг оруулан захиалах товчийг дарна. Үйлчилгээний нөхцөлтэй танилцаж зөвшөөрснөөр төлбөр төлөх цонх гарч ирэх ба харилцагч та өөрийн ашигладаг төлбөрийн хэрэгслээр төлбөрөө төлнө. Үүний дараа валют захиалга амжилттай баталгаажих бөгөөд таны бүртгэлтэй имэйл хаягт захиалга баталгаажсан имэйл ирнэ. Мөн та уг урьдчилж захиалсан валюта захиалгууд цэсээс хянах боломжтой. Sendman аяллын валюта Sendman app-аас.